За бид хоёрын блогийг үзэж байгаа хүмүүст энэ өдрийн мэндийг хүргье. Яа. За тийм миний хэлэв дээ. За хойш ч удаа уйлаа. За. Бид хоёр одоо ирэхэд Oh my god! Wow! Yeah! Яг бодсод хүмүүстэй гадаа тий. Яг үүсэл бол бүлэн үйлчлэний гадаа таарсан дээрээс нь өөрөөр төсөөлсөн байгаа үед одоо араар хэлэх юм болч. Гэрэл дээр нь одоо том. Том их хамгийн зөв юм аа. Тийм аа. Чао.
Ну это. Ты же мастер этот. Юу их тэр үүсэх насааш. Таш явж үүсэх. Яаж? Одоо нэг хаттай хэсэг байна. Шууд цаашаа тэргүүл яваа. Ингээ. Гүү гүү. Нөгөө хэдэг яах вэ? Ийш явж шүү дээ. Бараа шүү дээ. Хаашаа. Бараа шүү. Гүү. Юу руу? Оо, цэцэг үнө. Оо, цэцэг үнө мэдхгүй. Тэр цаашаа тэр нэг хаттай юу. Хай мэдээш. Оо, хөөе байна. Оо май. Оо май. Яа, гэнэ чинь гарах гэж байна. Лунагийн хийс юм гүтнэ. Оо. Ин юу вэ? Юу вэ гэвэл энэ бол дутааны орамг. Юу лээ? Чинг. Аа, зүрүүл чинг гэв тээ. Ой, тэр хоёр халуун юм агцсан тээ. Вау. Ай, байтал.